А энэ шилжүүлэгчийн хөдөлгөөн болоод энэ үндсэн хэмжээ. Хөдөлгөөний хувьд энэ лүү нэг доош нь татаад энэ дээшээ. Pip-ийн хэмжээд үзэнгүүт энэ дээшээ нэг 30 pip, 40 pip. За, энэ хавь руу очингуут нь buy на гэсэн. За, миний хувьд энэ хавьд buy байна. За, ийм нөхцөлийг хүлээж байна. За, доошо татангуут нь buy-дна. Stop loss-ыг бол мэдээж энэ low-ын доод талд нь тавина. А энд нэг би юм box татаад байгаа нь энэ бол одоо buy zone-ы box байх нь байна. За, дахиад жоохон л бага хэмжээний buy өглөө 0 0.05 доош нэг зүгээ татдаг. За, buy-дсан. Хөдөлгөөнийг би эцсийн дүндээ яг уу нэмэхтэй. А энэ хөдөлгөөн дээшээгээ явхад би илүү их ашиг авнаа гэсэн. За, тэгэнгүүт ойлгомжтой хөдөлгөөн бол яг эндээс одоо дээшээгээ яваад ойлгомжтой хөдөлгөөний үндсэн нь 0-оос 1 гэсэн хэмжээг бол эндээс дээшээгээ хийж байна. Тэгээ бид бол саяны одоо энэ хэмжээ бол ханаад дуусчлаа шүү дээ. За, тэгэнгүүт бид бол саяны үндсэн ойлгомжтой хөдөлгөөний нөхцөлийг хүлээж байгаад buy-дж байна гэсэн. Тэгэхгүй одоо чинь энэ хавиас buy-дсан бол яг уу яг хөдөлгөөний хаяас buy-дах нь шүү дээ, тэ, хэмжээ ханаж явах үед. Тэгээ нөгөө 8 цагийн үед нөгөө buy-дахгүй гэ бид чинь хүлээгээд 8:30-ыг хүлээж исэн үндсэн нөхцөл бол энэ ихгүй. 8:30 үед ойлгомжтой хөдөлгөөний энэ нөхцөлийг л хүлээгээд исэн гэсэн. За, тэгэнгүүт одоо эндээс дээшээ үндсэн ойлгомжтой хөдөлгөөний хэмжээсийн гүйцэл ханаж байна. За, нийт pip-ийг нь бодоод үзэнгүүт энэ хэдэн pip явсан бэ гэвэл за 38 40 pip-ийн хөдөлгөөн явсан байна гэсэн үг те. Тэгэнгүүт scalp хийж явах үед бол 30-аас 40 pip бол юм хангалттай хөдөлгөөн байдаг гэсэн үг. Тэгээд яг энэ 30-аас 40 pip-ийн хөдөлгөөнийг бол аваад тэгэл хаачих хэвээр. За, миний хувьд одоо дахиад үндсэн хэмжээ энэ чинь ханаж байгаа юм чинь дахиад энийг нь мэдээж 50 хувилаад бас хаачихна гэсэн үг. Үндсэн хэмжээ ханах үед. За, тэгээд нэг захиалгыг үлдээгээд энэ үлдсэн нэг захиалгыг одоо дуустал нь хүлээнэ. За, тэгээ мэдээж менежменттэй явах хэвээр сахилга баттай. Тэгээд цөм цөм олдоо цөм цөм ашиг хийнэ гэсэн тийм ойлголт бол байхгүй. За, тэгээд явна гэсэн үг. За. Баядч. Түрүүн баяд. Аа, баядсан байсан. Аа, зөв зөв. Талж байна. Хоёр удаа тал. За, ийм байна гэсэн үг. За, тэгэнгүүт үлдэгдэл захиалгыг бол мэдээж бийг нь зүгээр холдно хийчихнэ гэсэн үг. Энд бол одоо дөхөөд ижлэхгүй. Тэгэл дуслаа. Тэгээ ашиг хийлээ гээд бас юу яагаад ижлэхгүй. Догдлоод ижлэхгүй. Тэгээ сайхан тайван явуулж явахт болно. За, эхний захиалга манай live signal эхний захиалга амжилттай. TP цохилоо..